Баруун талаас хөрөн баавгай. Зүүн талаас горил. Дэлхийн арга дээр одоогоор оршингүй хамгийн хүчрэх хөхтэй амьтнуудын тулаан яг одоо хэлэх гэж байна. Баавгай. Түүний азалт 8 сая гаруй паскалтай тэнцэнэ. Энэ нь боулингийн мөмгийг хангалттай буталж чадхаар хүчтэй гэсэн үг юм. Гэхдээ хэдийгээр өвсөн тижээлтэн хүнтэй адил 32 шүттэй ч гэсэн горилийн үед түүнээс хүчтэй аздаг явдаа. Харин биеийн харьцаа гэвэл хоёр үл дээрээ зогсон баавгай дундчаар 2 м. Жингийн үед хамаг идэж үлрэлийн дарц үедээ бол 400 орчим кг байдаг. Горилийн үед 200 кг 160 см. Sad bro. Огтодлож хамаг таалахгүй юм байна. Гэхдээ ангийнхаа намхан хүүхдийг үдэж болдгоотой адил гориллаар ч оролдоод хэрэггүй болов. Тэрээр биеийн жингээс 10 дахин хүнд юмөрүүлж чаддаг. 20-30 эрэгтэй хүнтэй тэнцгээр хүчтэй гэсэн үг. Баавгай ч гэсэн хэдийгээр хүчтэй ч горилийн ажид бол ивээ тоёхан амт. Харин хурдны хувьд горил 40 км/цаг бол баавгай 56 км/цаг орчим хурдтай. Бас сайн бол горилтэй тааруул зүгтэж амжихч. Баавгайтай тааруул дэлхийн хамгийн хурдан байгаас ч нэмэргүй амттай оройн зоог нь л болох болно. Зя тулаан ахлуулцгаая. Тулаан тийм ч удаа үргэлжлэхгүй. Яагаад гэвэл баавгайн савар, баавгай алгадaltaд бол өхлийн зэвсгэл гэсэн үг. Савар л гэхэд бараг чиний цээжин биш шиг. Умснууд нь хуруу шил урт бөгөөд хутгах шиг хурцгээд өсөөлдөө. Баавгайн ганц алгадaltaд 700 кг жинтэй хандгайн толгой авч тасалж чаддаг гэхээр байдаг. Харин горилийн хувьд арьс нь хүнтэй төстэй бүтцтэй. Бариу бөгөөд нимкэн. Ийм хамгаалалт муутай учраас горил баавгайн ганц алгадалтанд ч тисэж үлдэх хэсэг нэрэлцээтэй. Бас бараг 2 дахин том гэдгийг ч мартаж болохгүй. Горилийн давуу тал гэвэл асар их биеийн хүч нь л байна. Гэхдээ энэ нь тус болох болоо да. Энэ бол яг л катана өрсөн самурай. Нилээн бэртэй сум ойрын тулаан гэсэн үг. Гэхдээ самурай нь хамаагүй том биетэй. Жаахан weird үгүй юу? Гэхдээ хамгийн гол нь горил ихэвчлэн энийг биеийн хүчээ биш үдэ ашиглаж тулдаг. Хэдий хазалт нь хүчтэй ч гэсэн баавгай ус маш шивгүү бөгөөд зузаан, хатуу. Бас дээрээс нь өөхөн давхарган ч нэлээд сайн хамгаалт болдог учраас баавгай гэмтэж чадах л болоо да. Амин цэгрүүл онохгүй шатканд хүртэл хөтөлбөр амтэн шүү дээ. Бас дээрээс нь оршин буу газараас шалтгаалж горил ирүүстэй ихээхэн тулгардаг ба энэ тулаанд ихэвчлэн ирүүс ялдаг байна. Ийм байхад ирүүснээс 4 дахин том нэвтэршгүй хамгаалтай баавгай яах нь ойлгомжтой. Горил баавгай хүзүү хугалнаа. Яах вэ горил дахиад яах ухаантай болоод жүжүүрсөгийн төрөвчсөн сургалтанд яваад баавгай анатомиг жаахан судалчаад магадгүй. Ухаан гиснээс горилийн бас нэг давуу тал нь баавгайнаас арай илүү ухаантай. Гэхдээ энэ хинч гисэн тулаанд бараг хэрэг болохгүй болов. Та нар Майк Тайсон Эйнштейнийг рингэн дээр зодолч ингэж төсөөлтөө. Заавал горилийг алуулмаар байна. За яг хөө тэгвэл хөрөн баавгайнаас арай өөр төрлийн баавгай сонгоод тулдуулах уу да. Эндээ сонго. Наа чин бараг левел гэсэн хөрөн баавгай л гэсэн үг. Өрсөлдөгч багтай учраас хоолны хэлбэг бас амьдарч буй орчныхоо уур амьсгалаа шалтгаалаад кодек баавгай бол хөрөн баавгайнаас ч өндөр, хөрөн баавгайнаас ч хүнжинтэй бас мэдээж илүү хүчтэй. Чамд л гэж хэлэхэд хэрэггүй дээ. Арай өөрийг сонго. Вау. Дэлхийн хамгийн том биетэй магчин бас хамгийн том баавгай. Тийм ч мэрэгэн сонголт биш л болов. Олмол дуртуулаад ах юм. Би сонгож өгөхөөс. Хөрөн баавгайнаас арай жижигхэн хүчээрч бол Америкийн хар баавгай байж болж юм. Дэлхийд нэг ховорцсон амьтдын нэг панда байж болж юм. Кола байгаа юу? За бас арайчтэй. Нэрвлэн хэдийн арайд энднэ. Тэрний оронд би чамд энэ баавгайг санал болгож байна. Чи өмнө нь дуулж байгаагүй ш магадгүй. Зөвхөн Монголын цөлтөл байдаг экосистемд маш чухал үүрэг үүсгэдэг говийн баавгай буюу мазалай. Хэдийгээр хөрөн баавгайн төрөлж, хөрөн баавгаанаас ер нь л төрөл зүйл дундаас хамгийн жижиг юм. Яагаад гэвэл
Ихэвчлэн мах шуурмал болон шавжаар хоолдог учраас хоол хомс. Цөлд амьдардаг учраас усан ч хомс. Ядж хаад 30-40 км явж арай гэж усуулангууд тэнд нь уул уурхай аймалын бэлчээр эсвэл нинжанууд ичдэг. Чиний одож байгаа тэр дог нинжа шээ. Дог биш, алт хотг нинжа. Тиймээс мазаалын алгаталтан ч мэдээж хөрөн байгуунаас хамаагүй хүч муутай. Бас мартах шахлаа. Мазаалын хүмүүс хөрөн байгуун шиг махир биш. Шулуун хэлбэртэй учраас энэ мөн л нерв болж өгч байгаа юм. Иймээс мазаалаа бол арайч гориллыг уушаад хийж чадахгүй. Бас туранхаа болохоор хөрөн байгуун шиг тийм өөхөнд аврагч байхгүй учраас энэ удаа гориллийн шүд хангалттай өндөр дэмэж үзүүлж чадна. За горил ялнаа. Хүүхэд шалтгаа задаад гэртээ арих юмсан гэдэг шиг. Ямар ч хэсэн горил яллаа. За энэ удаагийн бичлэг ингээд бас яасан бэ? 100 эсрэг 100. Тэр бүртгэхгүй. Мазаалаа дэлхийд өртөө 50-ны ширхэл байгаа. Чи буруу дуулаагүй. Уртаашаа өргөөшөө яг 51-ийн ширхэг. Бамбуурчнуудыг л хүчээр оролцуулт юм бол 50 эсрэг 50 ч бүтэхгүй. Монголын нэг рандом улсын сургуулийн рандом байгаа ангийн нийт хүүхдүүдээс ч цөөхөнгөө оддоо. Жаахан дааргүй. Хүндэрлэгтэн тааны дэлхийд гаргадаг хандлага угаасаа л тэр чигээрээ таарг. Түрүүн тэдний хүч чадлыг тайлбарлаж өгөхөд ямар аимшигтай мангаснууд вэ гэж бодсон уу? Гэвч үүний хэрэгтэй хүмүүс та нар илүү аимшигтай. Хамгийн том ахчин амт ингэдээс нөгөө цагаан баавгай хүн болгоны хайрыг татсан панда баавгай чинь ч одоо устж байгаа. Өнөөдөр баг ярьсангүй. Гэхдээ горил хинээс ч илүү аюултай байгаа төрөл юм. Горил нийт 4 төрөл байдаг. Дөрвөлээ мөхлийн ирмэгтэр байгаа. Ялангуяа Cross River горилла ердөө 200-аас 300 ширхэл үлдсэн. Хүн төрлөختөн бүх амьтанд л аюул учруулдаг. Өөрсдөө хүртэл. Хүчирхийллийн эсрэг гэж хоолоогоо бэхэртэл орилдогч. Амьтдыг бол байгалийн зам гэж нэрлээд нүдээс завчихгүй хүчирхийлсээр л байдаг. Хүний ам алтнаас ч үнэтэй. Харин амьтны ам алтны төлөө таслуулдаг. Хүндэрлэгтэн та нар үнэхээр ойлгохгүй юм да. Бишгнийхээ төгсгөл лекц авсан дуушлаарай. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Хүндэрлэгтнүүдээ. Карма хаалгаж өндөгшөө. Карманд цаас ч тусуулахгүй. Тасарахгүй алуу үлээд ирхийцээ. Хүн болон дэлхий. Айсан төрүүлж алуу болох нь.